Иргэн зөвшөлтэй орон нутгийн мэдээллийн хөтөлбөр 2022 оны хамгийн отхон дугаараа хүргэхэд бэлэн боллоо. Хөтөлбөрийн эхэнд зарим мэдээллийн товч хагуулгатай танилцъя. Нарны цахилгаан станц цэник хураагуурын системийг завханчууд оны онцлог ажлаар нэрлэж байна. Баян Хонгор хотын баруун урд талд сүндэрлэж байгаа шинэ сууршлын бүсийг баян хонгорчууд оны онцлог бүтээн байгуулалтаар нэрлэв. Манай улсын импорт экспортын бараа бүтээгдэхүүний нэвтрэх хүчин чадлыг нэмэгдүүлсэн Ханги мандлын бомд Дорногов аймгийн онцлог ажлаар шалгарлаа. Дорногов аймаг дахь эд шидийн орон төслийг анх 950 сая төгрөгт багтааж ярихаар төлөвлөсөн ч бараа материалын үнэ өсснөөр 1.5 тэрбум төгрөгийг зарцуулж ийх зэрэг орон нутагт улсын оны онцлог үйл явдлаас тоомлон хүрэх гэж байна. Эхний мэдээ. Манай улсад сэргээгдэх эрчим хүчний анхны цахилгаан станц 1997 онд Говьлтай аймгийн Гуйлын тосгонд ашиглалтанд орж байжээ. Энэ нь анхны усан цахилгаан станц болсон байна. Үүний дараа 2013 онд салхитын салхин парк ашиглалтанд орсон. Харин 2017 онд анхны нарны цахилгаан станц Дархан Уул аймагт ашиглалтанд оржээ. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд нарны 6, салхин 3, усан 2 цахилгаан станц ажиллаж, нийт эрчим хүчний 10 орчим хувийг үйлдвэрлэж байна. Энэ онд Завхан аймагт нарны цахилгаан станц ашиглалтанд орсноор манай улс сэргээгдэх эрчим хүчний 11 их үүсвэртэй болсон. Орон нутгийн мэдээ энэ үйл явдлыг 2022 оны онцлог үйл явдлаар нэрлэж байна. Одоо Завхан аймаг дахь сурвалжлагчтай холбогдъё. Үзэгч та бүхэн нарны цахилгаан үүсгэрүүдийг харж байна. Энэ бол Завхан аймгийн Алдархан сумаас 7 км зайд байрлах нарны цахилгаан станцын нарны дэлгэцүүд юм аа. Энд нийтдээ 10192 ширхэг дэлгэц суурилсан байна. Манай станцын хувьд бол жилдээ 8.8 сая кВт-цаг эрчим хүч үйлдвэрлэнэ. За энэ үйлдвэрлэх хувьцаа бол 7650 тонн хөлөмжийг бууруулах тийм тооцоолттой байна. Дэлгэцийн хувьд бол ер нь нэг ширхэг нь бол 540 ваттын цахилгаан эрчим хүч үйлдвэрлэх хүчин чадалтай. Энэ бол одоо Монголд одоогийн байдлаар бол хамгийн өндөр чадлалтай цахилгаан үйлдвэрлэх дэлгэц. Түүнчлэн сэргээгдэх эрчим хүчний хэрэглээнд манай улс анхудаа цэник хураагуурын системийг барьж ашиглалтанд оруулснаар хэрэглэгчид жилийн турш хүчний жигд хэрэглээтэй байх боломж бүрдэж байгаа маа. Өмнөх төслүүд маань зөвхөн одоо нар дангаараа станцаар ажилладаг байсан бол одоо нар нэмэх нь батарей хөрөнгөлөр гэсэн гоормоор ажиллах байгаа. Батареинууд маань эрчим хүчээ одоо хадгалаад за хэрэгтэй үед нь эрчим хүчээ хувиргаад трансформатор дамжаад одоо бидний арч байгаа нүлээстэй 135 дэд станцаар дамжаад системд бид нар эрчим хүчээ нийлүүлэх хэрэгтэй байгаа. За галын эрсдлийг бол тэг гэж үзэж болж байгаа. Бус технологитой харьцуулах юм бол за тэгээд цэнгээ шахах хугацаа маань харьцангуй урт буюу за 6 цаг болон түүнээс дээш хугацаанд цэнгээ шахууж эрчим хүчээ нийлүүлэх боломжтой. За тэгээд байнгын ашиглалтын үед болохоор цэнгээ 100% шахчих боломжтой. Нарны цахилгаан станц нь жилд 13 орчим мегаватт цахилгаан эрчим хүчийг үйлдвэрлэж нэгдсэн сүлжээнд нийлүүлнэ. Мөн 70 гаруй иргэн байнгын болон төр ажлын байртай болж байна. Алтай улсын эрчим хүчний систем маань бол нийт хэрэглээнийхээ одоо 70-80% төвийн бүс эрчим хүчнээс авч байгаа. За үлдсэн 20% бол тайшруулсан цахилгаан станц болон жижиг үсвэрүүдэд санган ажиллаж байна. Сүүлийн жилүүдэд өсөн нэмэгдэж байгаа. Цахилгаан эрчим хүчний одоо эрэлтийг одоо зохицуулан хангах за төв эрчим хүчний системээс одоо манайх чинь 700 гаруй км-с төв эрчим хүчний системээс одоо энэ цахилгаан дамжуулагаар шугамар бол эрчим хүч авч одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр энэ урт шугамд үүсэх одоо гормийн одоо өөрчлөлт болон за тодорхой одоо авар саатлын үед бол нөөц их үсрийн зөрүүлэлтээр бас ашиглах ийм боломж нь бас бий болж байгаа юм. Энэхүү Завхан аймагт улсын болон орон нутгийн төсвөөр 12 барилга байгууламжийг ашиглалтанд оруулж, 8 барилгын ажлыг эхлүүлж, 7 барилгад засвар шинжилэл хийсэн байна. Үүнээс он дамнан ярьж буй дулааны цахилгаан станц төв цэвэрлэх байгууламжийн ажлыг эхлүүлжээ. Завхан аймагт ирэх 2023 онд хүний өвчлөлийн бодлого, эдийн засаг, засаглалын бодлого, ногоон хөгжил, бүс орон нутгийн бодлогын хүрээнд нийтдээ 32 тэрбум 247.1 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 180 ажил арга хэмжээ хийхээр төлөвлөд байна. Дараагийн мэдээ Баян Хонгор аймгаас ирлээ. Баян Хонгор аймаг 90,000 гаруй хүн амтай.
Босод аймагт харьцуулахад дундаж та хэдий ч шинэ суурьшлийн бүс бий болгох хэрэгцээ шаардлага үүссэн байна. Энэ дагуу орчин үеийн төлөвлөлт бүхий суурьшлийн бүсийг шинээр байгуулж эхлэх гэж байна. Тус бүс нь аймгийн төвөөс буюу хуучин суурьшлийн бүсээс 5 км-ийн зайд оршдог. Монгол улсын иргэн бүр хаанч 1.7 га газар эзэмших хэрэгтэй тул Улаанбаатараас энд ирж суурьших боломжтой гэж байна. Орон нутгийн мэдээ энэ үйл явдлыг 2022 оны онцлог үйл явдлаар нэрлэж байна. Ингээд Баян-Онгор аймагт асуулчлагчтай холбогдъё. За, Баян-Онгор аймагт 2022 онд улсын төсвөөс 49.3 тэрбум төгрөгийн санхүүжилт дээр 37 ажил, орон нутгийн хөгжлийн сангаас 4.4 тэрбумын 44 төсөл арга хэмжээг авч хэрэгжүүлэн ажилласан байна. За, үүний нэг нь төвлөрсөн шинэ суурьнг байгуулж, хотоон тэлж 500 орчим айл өрхүүдийг эхний ээлжинд газар олгоод байгаа маа. Баян-Онгор аймаг 2020 оноос шинэ суурьшлийн бүс байгуулах ажлыг эхлүүлж 30 орчим тэрбум төгрөгийн төсөв дөрөлтгөр тодорхой ажлуудыг хийж гүйцэтгэжээ. Тухайлбал 640 хүүхдийн хүчин чадал бүхий сургууль цэцэрлэгийн цогцолбор барьж байгуулснаас 500 хүүхэд тогтмол суралцдаг болсон. 100 айлын 2 орон сууц барьж ашиглалтанд оруулсан. Түүнчлэн энэ бүсэд тулгуурлан аймаг өөрийн эдийн засгаа тэлэх, малын гаралтай түүхийн эдийн үнсэнийг нэмэгдүүлэх зорилгоор ингэний сүвний үйлдвэр байгуулсан байна. Одоо 1000 тонны багтаамжтай мах ногооны зөөр барих ажил 60% гүйцэтгэлтэй хийгдэж байна. Баян-Онгор сум үндсэндээ 6400 га Одоо ингээд шинэ сүмжлэх бүсийн гэр оролт төлөсөн газраас одоо хэдэн метр ороод Баяава сум доошо үлзий сум дотор ингээд орчиж байгаа. За, замын цэнцэндээ энэ төв замын цаатлаар ингээд Баяава сум нутагт ороод ирчихэж байгаа. Тэр энэ бага газар нутагтай Баяонгор сумын үед тэлэх зайлшгүй шаардлага тулгарч байгаа. Бидний энэ 6400 га газар дотор үндсэндээ бид гэр оролтын газрыг олох одоо яг одоо аймгийн төв дээр болоод олох газаргүй болчиход байгаа учраас шинэ суурьшлийн бүсийг бид ингэж үүсгэж газар болголтыг бид төлөхгүй ихээр төлөвлөж байна. Тэгэхээр ихний хараа нэгэн дэг буусан манах. Тэгээд сайхан гашаа машаагаан бариулаа. Сайхан агаар магаар нь дулаахан сайхан юм байна. Тэгээд одоо нэг ингэ төвлөрөх юм гэсэн манай энэ гудам мод нь одоо намар гоё энэ хавар барьж сайхан болоод энэ зам маа тавиад янзын гоё юм. Тэгээд нэг башин барьхлаатай л юм нөхө одоо энэ нэг л төрөлтэй сайхан байгаа. Инженерийн шугам сүлжээ бүхий шинэ суурьшлийн бүс Баян-Онгор хотын баруун урд талд 320 га талбайд сүндэрлж байна. Энд 2000 орчим өрхийн нийт 7000 гаруй иргэнийг суурьшуулахар төлөвлөжээ. Өнөөдөр хот хаяага тэлэх нь мөрөөдөл бус харин бодит шийдэл болохыг энхүү Баян-Хонгорчуудаас харж болохоор байна. Өвөрхангай аймаг 2022 оныг ногоон байгууламжийг нэмэгдүүлж орчны бохирдлыг бууруулах зорилттой жил болгон зарласан. Энэ жилийн хүрээнд иргэдийн эрүүл амар тайван орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх зорилготой 35 үйл ажиллагааг амжилттай хэрэгжүүлжээ. Энэ нь энэ оны онцлог үйл явдал байлаа. Өвөрхангай аймагт сурвалжлагчтай холбогдъё. Энэ оны ногоон байгууламжийг нэмэгдүүлж орчны бохирдлыг бууруулах жилийн ажилд орон нутгийн төсвөөс гадна гадаадын болон аж ахуйн нэгжүүдээс хөрөнгө оруулалт татж чадсан онцлог байлаа. Тодорхойлбол Монгол Солонгосын хамтарсан ногоон хэрэм төслийн хүрээнд 442 сая төгрөгөөр мод үржүүлгийн газар байгуулагдсан. Үүнтэй уялдуулан орон нутгаас бодлогоор дэмжиж 42 га талбайг мод үржүүлгийн чиглэлээр иргэн аж ахуйн нэгжэд олгож 216 сая төгрөгийн дэмжлэг үзүүлснээр мод үржүүлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 11 аж ахуйн нэгж иргэн шинээр нэмэгдэж, мод үржүүлгийн газруудын хүчин чадал 6 дахин нэмэгдэж, эх оноос орон нутгаа тарц суулгацаа хангахаар болсон. За, мөн орчны бохирдлыг бууруулах чиглэлээр Азийн хөгжлийн банкны ядуурлыг бууруулах сангаас 12 суманд 406 сая төгрөгийн хөтөлбөрийг хэрэгжүүлж, хоёрдогч түүхэн эдийг худалдан авах цэгүүд байгуулснаар аймгийн хэмжээнд 28 цэгтэй болж 30,000 тонн хогийг нийлүүлжээ. Инснээр хог хаягдлыг дахин боловсруулах ажлыг эрчимжүүлж, иргэдийг хогоо ангилын ялгах дадалд хэвшүүлж байна. Хоёрдогч түүхэн эдийг дахин боловсруулах нэгэн сайн жишээ нь 12 дохиолт үйлчилгээний газар хуванцраар шон хийж орон нутгаар тарж ургуулсан модыг хашаалах, хашлаг үйлдвэрлэн нийлүүлж байгаа явдал юм. Ногоон байгууламжийг нэмэгдүүлж, иргэдийн аж ахуйтай байдлыг хангах чиглэлээр иргэд аж ахуйн нэгжүүд нийгмийн хариуцлагын хүрээнд 720 орчим сая төгрөгийн бүтээн байгуулалтыг хийжээ. Үүний нэгэн жишээ нь Моби Гарден цэцэрлэгт хүрээлэн байгуулсан нь 12 сумын 5 дахь нээлттэй цэцэрлэгт хүрээлэн болсон юм. Үүнээс гадна иргэдийн эрүүл амьдрах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор ашигладаггүй хугацаанд дууссан химийн хортой болон аюултай бодисыг мэрэгжлийн байгууллагаар тээвэрлэн устгасан нь чухал ажлуудын нэг байлаа. Мөн ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэлээр 16,000 орчим иргэн, 500 аж ахуй нэгж байгуулга, 320 гаруй мянган мод тарж ургуулсан байна. Үүнээс хамгийн их нь буюу 104,000 модыг
төв суурин газарт тарж, Арванхэр суманд шинээр 12 гат албайг хамарсан Их Монголд цэцэрлэг төрөлдөнг байгуулах ажлыг эхлүүлжээ. Мөн Баруун Баян улаан суманд элсний нүүдлээс хамгаалах 8 га ойн зурвас байгуулсан бол Арванхэр, Хархорин, Хужирт, Бүрд сумдад улсын чанартай автоцам дагуу 4.2 км ногоон зурвас байгуулад байна. Ховд аймаг 3200 гаруй тариаланчтай үүний 80% нь тарвас тариалдаг. Энэ жил 530 гаруй га талбайт тарвас тариалж 6300 гаруй тонны хураан авчээ. Харин жимс жимсгний 500 гаруй га талбайтаагаас энэ жил 90 гаруй гад нь тариалж 200 гаруй тонн жимс хураан авсан байна. Тарвас жимс жимсгэн тариалах тариаланчдын тоо нэмэгдэхийн хэрээр бүтээгдэхүүний чанар үнц нь алдагдахад хүрч болзож байна. Тиймээс нутгийн брэнд болсон тарвас булган сумын жимс жимсгнийг газар зүйн заалтанд оруулахар төлөвлөж энэ онд судалгааны ажлыг эхлүүлсэн нь оны онцлог үйл явдал байлаа. Ховд аймаг дахь сурвалжлагчтай холбогдъё. За өнгөрч байгаа 2022 онд Ховд аймаг газар тариалангийн үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд төлөвөө анхаарч ажиллалаа. За үүний үр дүнд тариаланчдын тоо 200-аар, за тариалтын талбай хэмжээ 300 гаруй га талбайгаар одоо нэмэгдсэн амжилттай байна. За мөн үүнээс гадна за ховдын тарвас булганы жимс жимсгэн буюу булган суманд одоо тариалдаг алмиг газар зүйн заалтад оруулах судалгааны ажлыг амжилттай хийж хэрэгжүүллээ. Мөн одоо дөрвөн суманд цагаан бодооны тариалтыг туршилтаар амжилттай тариалсан. Бид нар брендийнхээ нэгдүгээр нэр хүндийг хадгалж үлдэх. Хоёрдугаар энэ хүү бүтээгдэхүүн маань ховд аймгийн энэ хөрс цаагуурд дасан зогцсон гэдгийг бид нар баталгаажуулахаар бол зөв ажиллаж байна. Энэ ажлынхаа хүрээнд ховд аймгийнхаа тариаланчдыг мөн тарвас тариалж байгаа иргэдэг нэгтгээд нэг оршоо болохоор бас зорж ажиллаж байна. Яагаад гэвэл энэ бүтээгдэхүүн маань өөрөө нэг хүний бол өмч болохгүй, энэ хүмүүсийн өмч юм шүү гэдгийг бид нар баталгаажуулахын тулд энэ хүү бүтээгдэхүүнийг бол хийхээр зорж ажиллаж байна. 34 5 жил газар тариалгын ажилд эрхэлж байна. Энэ ховдын тарвас юугаараа ялгаатай вэ? Бусад Монгол улс тарьж байгаа тарвснаас юугаараа ялгаатай вэ гэдгийг гэдэл одоо гаргаж ирэх хэрэгтэй байгаа. Тэгэхээр тарвасчтд хэлэхэд бол ерөөсөө газар зүйн заалтанд орохын тулд нэг хүний юм уу нэг компани нэр дээр ордгоо зөвхөн ховдын гэдэг нэрээр орох ёстой учраас бүх тарвасчд энэ дээр нэгдэх хэрэгтэй байгаа. Дээрх бүтээгдэхүүний газар зүйн заалтанд оруулахын тулд тариаланчид хамтран ажиллах шаардлагатай. Энд төрийн зохицуулалт байх ёстой юм а. Тиймээс 2023 оны төсөвт судалгаа хийж баталгаажуулах зардлыг суулгасан байна. Яг эдгээр бүтээгдэхүүн нь одоо энэ нутгаас ургадаг ийм ач холбогдолтой бид нар яг нөгөө ховдын брэнд бүтээгдэхүүн болоход томоохон төлхөц зүүн гэсэн үг. Цаашдаа дотоодын одоо зах зээлтэй нийлүүлэхээс гадна гадны экспорт хийхэд энэ юу гэсэн анхан шатны шаардлагатай судалгаа бид нар яг газар зүйн заалттай бүтээгдэхүүн болгоно гэдэг бол цаашдаа экспорт асар том гарцыг нээх боломжтой юма гэсэн. Ховдын тарвас булган сумын жимс жимсгнийг газар зүйн заалтанд оруулах зорилтын хүрээнд тус аймгийн хүнс хөдөө аж ахуйн газраас салбарын мэрэгжилтэн эрдэмтэн докторуудтай хамтран эрдэм шинжилгээ судалгааны ажлыг эхлүүлж боловсон хүчний бэлтгэхэд анхаарч байна. Мөн онол үйлдвэрлэлийн баг хурлыг энэ онд 2 чудаа зохион байгуулжээ. 2023 оны хаврын тариалалтын ажил эхлэхин өмнө энэ асуудлаар эрдэм шинжилгээний баг хурл зохион байгуулж үр дүн цаашдын зорилтоо илүү тодорхой болгохоор төлөвлөөд байна. Дараагийн мэдээ Дорногов аймагаас ирлээ. Олон улсын эдийн засаг хүндэрсэн амаргүй жилд консессор Зүүн Баян ханг төслийг салбартай туршлагатай хувийн хөвчлийн хөрөнгөөр богино хугацаанд барьхаар шийдвэрлэж 226.9 км төмөр замыг бүтээн байгууллаа. Энэ төмөр замыг стратегийн ач холбогдолтой маршрутаас гадна эрдэсийн экспортын гол зах зээл Хятад руу гарах шин гарц хэмээн тодотгож байгаамаа. Ингээд Дорногов аймаг дахь сэтгүүлчдэг холбогдё. Хилийн төмөр замын шин сууг бий болсноор Улаанбаатар төмөр замын ачаалал 2 дахин буурч, замын үд гашуун сухат бомбтын ачаа тээврийн урсгал жигдэрнэ хэмээ харж байна. За мөн Монгол, Хятад, Орос гурван улсын транзит ачааны тээвэр 40% нэмэгдэх боломжтой болж байгаа юм аа. За тухайн төмөр замыг гүйцэтгэсэн хувийн хөвшлийн компани зүгээс Монгол улсад сүүлийн 3 жилийн хугацаанд баригдсан төмөр замуудын бүтээн байгуулалтад ажиглалт хийж одоо алдаа ононоос суралцсан энэ ажлыг богино хугацаанд гүйцэтгэх туршлага болсон хэмээн дүгнэж байгаа юм аа. Мөн өмнгийн говийн экосистемд энхүү төмөр зам баригдсанаар одоо эрэг үзүүлэлт үзүүлнэ хэмээн алдныхан онцолж байгаа юм аа. Эрийн өртөө жилд 10 орчим сая тонн ачаа хүлээн авч зөрүүлээд 3 сая тонн ачаа нэвтрүүлдэг. Хятадын талын эрийн жинийн чиглэлийн 200 км төмөр зам хуучирсан ачаалал дийлэхгүй төрснийг 5-6 жилийн өмнө ярьж байла. Ийм нөхцөлд зэрэгцээ ханг мандал боомтоор төмөр замын гарцтай болох асуудалд хоёр улс санал нэгдсэн байна.
Засгийн газрын шинэ сэргэлтийн бодлогод боомтын сэргэлтийг чухалчлан тусгаснаар Зүүн Баян ханги чиглэлийн төмөр замыг төр ховын хөвшлийн түншлэлээр 8 сарын хугацаанд ашиглалтанд оруулсан нь энэ жилийн онцлог үйл явдлаар нэрлэгдэж байна. Төмөр замтай болсноор экспортын мас бүтээгдэхүүний тээврийн зардал буурч, дархан сэлэнгийн бүсээс уул уурхай бүтээгдэхүүний тээврийн зай хятадын хойд хэсгийн зах зээл хүртэл 318 км-ээр богиносно. Мөн 5 толгойн нүүрсийг 2 чиглэлээр экспортлно гэсэн үг. Шинэ гарцаар оюу толгойн Зэсийн Баяжмал 5 толгойн Коксч нүүрс болон говийн бүс нутгийн 10 гаруй ашигт малтмлын ордуудын үнлэмж өсөж нэмээ өртөг шингээсэн бүтээгдэхүүн экспортлох боломж бүрдэж байна. Зүүн Баян ханги чиглэлийн төмөр зам ашиглалтанд орсноор замын өд ирээний төмөр замын бомд 1956 онд байгуулагдсанаас хойш 66 жилийн дараа шинэ төмөр замын бүтээн байгуулалтыг монголчууд бид бүтээн байгуулж чадсан гэдэг агуулгаараа түүхэн ач холбогдолтой мөн түүхэн төсөл юм аа. Одоо бидний зогсож байгаа үе нь өртөө бол өргөн царгийн анги болох юм. А одоо тэгээд энэний хажууд нарийн царгийн давхар шижүүл айцах ангитай бүхэл бүтэн өртөө баригдана. Тэр хэзээ гэж байна? За тэр дараа жилийн 3 дугаар үйлдвэрлэхэд орчно. Манай улс хятад улстай худалдааны эргэлтээ 10 тэрбум Америк долларт хүргэх зорилготой. Зүүн Баян хангийн төмөр замыг нээснээр шин дид бүтцээр хоорондо холбогдож төмөр замын сүлжээний нэгдсэн ачаа тавир эрчимжих нөхцөл бүрдэх юм а. Тиймээс шаардлагатай боловсон хүчнийг мэрэгжлийн төвчөнд бэлтгэх салбарын ажилтнуудыг тогтвор сууршилтад ажиллуулахад засгийн газраас анхаарч байна. Зүүн Баян ханги чиглэлийн зам ашиглалтанд орсноор байнгын 1300 гаруй ажлын байр шинээр бий болох нөхцөл бүрдээд байгаа юм а. Дорногов аймгийн бүс нутгт дээр байхад төмөр замын техник мэрэгжлийн сургуулиуд ажиллаж байна. А цаашдаа бол одоо 2023 оноос техник мэрэгжлийн сургууль маань нэлээ өргөжчин. За өмнө гоо аймгийн бүс нутгт дээр техник их сургууль одоо бас салбараа нээсэн байж байгаа. Дорногов аймгийн бүс нутгт дээр гэсэн энэ техник их сургуулийн салбар а босод одоо юу гэдгийг одоо энэ баяжуулах болон боловсруулах үйлдвэрт одоо ажилтныг бэлддэг. А мөн одоо энэ төмөр замшлын одоо ихтэй одоо мэрэгжлийг одоо бэлддэг. Ийм ангиуд одоо бас цаашдаа өргөжөөд байна. Орон нутгад ажиллаж амьдарч байгаа залуучууд маань хүсэл сэтгэлээр энэ төмөр замын том бүтээн байгуулалт нь түүхэн энэ үйл явцад гар биеэр оролцохор зориулшлууд одоо энэ мэрэгжлийг сонгон суралцаад энэ мэрэгжлэр энэ байгууллагатаа бас ажиллаж байгаа компанитай ажиллаж байгаа. Ингээд цаашдаа доктор сурчлалтай энэ бүс нутгад ажиллах гэж байгаараа энэ одоо бүтээн байгуулалтад оролцож байгаа энэ оюутан сурагчдын маань онцлог юм аа. Энэ жилийн Говьалтай аймагт бусад аймагуудтай харьцуулахад бүтээн байгуулалтын ажил эрчимтэй өрнжээ. Ялангуяа сумдын цэцэрлэг сургууль эмнэлгүүд бүгд шинчлэгдэж байгааг онцолж байна. Ингээд Говьалтай аймаг дахь сурвалжлагчтайгаа холбогдъё. 2022 онд Алтай нутгийн иргэдийн аяд тухтай ажилд амьдрахад чиглэсэн шинээр 49.8 тэрбум, шилжих 50.9 тэрбум, нийт 109.8 тэрбум төгрөгний томоохон бүтээн байгуулалтын 60 ажил улсын төсөвт суугдсан. Тодруулан хэлэх юм бол аймгийн 4 сумд эрүүл мэндийн төвийн барилга, 7 сумд спорт зал, 12 сумд инженерийн шугамшүүлжээний ажлын бүтээн байгуулалт урнсан бол 6 сумд сургуулийн барилга, мөн 6 сумд сургуулийн цэцэрлэгийн барилгын ажил, харин 10 сумд соёлын төвийн барилгын ажил, 4 сумд сургуулийн дотор байрны их бүтээн байгуулалтын урнсан жил байлаа. Говьалтай аймгийг 2016-аас 2022 оны хооронд төсөв хөрөнгийг нь тухайлан аваад үзэх юм бол сүүлийн 10 жилд хийгдэгүү төсөв хуваарлагдсан нь за бус аймагтай харьцуулахад даруй 2-3 дахин их бүтээн байгуулалтын ажил урнаж алс бүс нутгийн ард иргэдийн амьдрах боломж нөхцөл төдий ч хинээгээр нэмэгдэж хүүхд багчуудын сурч боловсрох хүмүүжил төлөвшөлд агс дэвшил гарсан гэдгийг салбарынхан онцлон хэлж байгаа юм а. Эрэх хонд 57 бүтээн байгуулалтын ажил үргэлжлэн хийгдэн үүнд 86.4 тэрбум төгрөг төсөвлөжээ. Дунд говьчууд энэ жил хүүхэд хамгаалал хөгжлийн төвтэй болсноор бахархад суун. Орон нутагт эд шидийн орон байгуулагдах нь үнэхээр үлгэрийн мэт мөрөөдлийн зүйл байжээ. Одоо тус аймгийн дараагаар Хөвсгөл аймаг ийм төвтэй болохоор ажиллаж байна. Бусад аймагаас ирж туршлах судлах болсон энэ ажлыг оны онцлог ажлаар нэрлэж байна. Ингээд Дунд говь аймаг дахь сурвалжлагчтайгаа холбогдъё. За Дундгов аймаг 2022 оны хүний хөгжлийг дэмжигчл болгон зарласан. За үүнтэй холбогдуулан Лантуун төхөө төрийн бус байгууллагаас хүүхэд хөгжил хамгааллын төв байгуулах уралдаан зарласантай холбогдуулан тус уралдаан Дундгов аймаг оролцож 11 аймагаас 1-р байранд шалгарч тус төслийг аван хэрэгжүүлж эхэлсэн юм а. За тус төсөл бол 4 сарын хугацаанд маш амжилттай хэрэгжиж үр дүнгээ өгсөн
одоо ийм төсөл болсон. Ичидийн орон дунд гол бол хүүхдийн 24-өрнөөс эхлэхтэй бүтээн байгуулалт юм аа. Төсөлд маа нийт 33,535 хүн оролцсон байна гэсэн ийм одоо тоон судалгаа гарсан байгаа. Дугуйлингийн маань хүн төлбөртэй юу гэж асуудаг. Манай дугуйлингийн төлбөр 1 кг хуванцар ундааны сав нь өөрө сургалтын төлбөр байгаа. Тэгээ өнөөдөр бид нар энэ сургалтынхаа төлбөрөөр ичидийн орныхон шинэ жилийн чимэглэлийг хийсэн буюу 2000 гараад одоо ундааны саваар гацоорыг хийж бас бэлэн болгосон байна. Бодлогоор дэмжих ус хэдэд юмнууд байд. Одоо ер 2023 оноос эхлээд бид нар бас тэднийг одоо тэр сургалт контент дээрээс нь хүүхдүүд рүү чиглүүлж байгаа тэр бүтээгдэхүүн үйлчлэгнүүд дээр нь бас төрийн зүгээс бас дэмжлэг үзүүлэх тийм одоо харилцан хамтын ажиллагааны гэрээнүүд хүртэл байгуулад ингээд ажиллаад явж байгаа. Орон нутгийн мэдээллийн хөтөлбөр оны онцлог дугаараа хүргэлээ. Ирэх хонд иргэн уулзлаа. Төр баяртай үзэгчдээ шинэ оноо сайхан өгтөөрэй.